Эмнэлгийн хуудасны талаарх танилцуулга. Эмнэлгийн хуудас олох эрүүл мэндийн байгууллага, төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллага, ор бүхий хувийн хэвшлийн эмнэлэг, холимог өмчийн эрүүл мэндийн байгууллага, аршин шувлэлийн клиник тасаг, уламжлалт ангах ухааны төв. Эмнэлгийн хуудас олох эрүүл мэндийн байгууллага, тусламж үйлчилгээ үзүүлсэн эрүүл мэндийн байгууллага, гадаад орнд эмчлүүлсэн тохиолдолд анх удаа илгээсэн болон хариалах эмнэлгийн эмнэлэг хяналтын комиссийн шийдвэрээр жирэмсний эмнэлгийн хуудсанд хяналт тавьж буй эрүүл мэндийн байгууллага жирэмсний эмнэлгийн хуудас авах хугацаанаас өмнө амарчсан тохиолдолд гадаад орнд төрх хугацаагаар амьдарч байгаа тохиолдолд хариалах эрүүл мэндийн байгууллага эмнэлэг хяналтын комиссийн шийдвэрээр эмнэлгийн хуудсыг хойшлуулж олгох жирэмсний эмнэлгийн хуудас жирэмсний эмнэлгийн хуудас авсан эсхээс үл хамааран амаржсны эмнэлгийн хуудас олгох. Эмнэлгийн хуудас олгох хугацаа. Хөдөлмөрийн чадвараа төрөлдсөн эмнэлгийн хуудсыг гарсан өдөрт нь буюу эмчлүүлж дууснаас хойш ажлын 5 хоногийн дотор. Гадаадад болон эх орондоо ирснээс хойш 30 хоногийн дотор. Жирэмсний амралтны эмнэлгийн хуудсыг жирэмсний амралт эхэлсэн өдрөөс амарчсан өдрөөс хойш 30 хоногийн дотор. Гадаад орнд жирэмсний болон амарчснаас хойш 60 хоногийн дотор. Эмнэлгийн хуудас олгох хүндэтгэн үзэх шалтгаан. Хүндээр өвчлсөн. Хорицерийн дэглэм тогтоогдсон. Байгалийн болон нийтийн хамарсан гамшиг тохиолдсон. Зэргээс өөр үл хамаарах шалтгаанууд. Эдгээр хүндэтгэн үзэх шалтгааны улмаас эмнэлгийн хуудсыг 6 сарын дотор олгож олно. Эмнэлгийн хуудас бичих хоног. Эмнэлгийн хуудсыг өвчтний түүх. Амбулаторийн 14. Эмнэлэг хяналтын комиссийн хурлаар сунгах 7 хоног тутамд хорт хавдар сүргэ ахуйн болон үйлдвэрлэлийн ослын үед нэг удаад 30 хүртэлх хоногоор амбулаторийн эмнэлгийн хуудсыг засварлсан, буруу бичсэн, өргөдүүлсэн бол хүчингүйд тооцсон тэтгэмж олгоогүй тохиолдолд албан томилтын тодорхойлтыг үндэслэн анх олгосон эрүүл мэндийн байгууллага 14 хоногийн дотор дахин олгоно. Эмнэлгийн хуудас бичих нийт хоног. Ердийн өвчин ахуйн ослын улмаас хөдөлмөрийн чадвараа төрөлдсөн тохиолдолд 91 хоног ажлын 66. Хорт хавдар сүрье. Үйлдвэрийн осол мэрэгчлээс шалтгаалсан өвчний улмаас хөдөлмөрийн чадвараа төрөлдсөн бол 182 хоног ажлын 132. Албан томилолт буюу ээлжийн амралттай үедээ өөр газар эмчлүүлсэн бол тухайн газрын амбулаторор 5 хэвтэн эмчлүүлсэн бол тэр хугацаандаа эмнэлгийн хуудсыг олгоно. Жирэмсэн амаржсны эмнэлгийн хуудсыг 60 хоногоор олгоно. Тэтгэмж бодож олгох. Хүүхэд асрах чөлөөтэй байх хугацаанда дахин амарчсан ихэд жирэмсний амралтын тэтгэмжийг сүүлийн 12 сарын цалин хөлсний дунджаар бодож олгоно. Үүнд 2-3 дахь төрөлт хамаарна. Нийгмийн даатгалын сайн дурын даатгуулагчийн авах тэтгэмжийг гэрээ байгуулсан нийгмийн даатгалын хилтэс банкар дамжуулан даатгуулагчид олгоно. Даатгуулагчид эмнэлгийн хуудас олгох хугацааг хуанлийн хоногоор тооцно. Эмнэлгийн хуудас бичилт амралтын өдрүүдэд тасалдсан тохиолдолд үргэлжилснээр тооцож тэтгэмж олгоно. Эмнэлгийн хуудас олгосноос хойш 28 хоногийн дотор нийгмийн даатгалын хилтэс сумын нийгмийн даатгалын байцаагчид даатгуулагч иргэн ажил олгогч өгнө. Нийгмийн даатгалын байгууллагад тэтгэмж авах бүрдүүлэх бичиг баримт. Эмнэлгийн хуудас, дагалдах хуудас 2%, иргэний үнэмлэхний хуулбар, өргөдөл, сайн дурын даатгуулагч бол гэрээ, нийгмийн даатгалын дэвтрийн хуулбар. Заавал даатгуулагч бол байгууллагын нэхэмжлэх. Жирэмсэн бол хяналтын карт 2789-р хуудасны хуулбар. Амарчсан бол хүүхдийн картны 3-15-р хуудас. Нийгмийн даатгалын хилтсийн тэтгэмж хариуцсан байцаагч материалыг хүлээн авч бодолт хийгээд хяналтын байцаагчаар хянуулаад санхүүгийн тэтгэмжийг мөнгийн заавал даатгуулагч болон ажил олгогчийн дансанд сайн дурын даатгуулагч бол хувийн харилцах дансанд материал хүлээн авснаар 21 хоногийн дотор шилжүүлнэ. Нийгмийн даатгал таны амьдралын баталгаа.